Аймгийн Эрдэнэ төлөөлөгчдийн хурлын дарга аймгийн засаг даргын үйлдвэрлэлтэд бүтц хариуцсан орлогч дарга, тамгын газрын дарга нарын аймгийн удирдлагууд болон хүнс хөдөө аж ахуйн газрын дарга мэрэгжилтнүүд өнөөдөр Орхон сумын ургац хадлан хураалт болон үйлчлэлтийн бэлтгэл ажлын явцтай бичлэн танилцлаа. Орхон сум энэ намар 16 мянган тонн ургац хураа авахар төлөвлөж буйгаас өнөөдрийн байдлаар 40 орчим хувийг нь хураа аваад байна. Ногоочдын зүгээс ногоогоо хадгалах, борлуулах асуудал жил бүр тулгардгийг энэ үеэр хэлж байлаа. Манайх энэ жилдээ нэг 100 гаруйга хүнсний ногоо тарьж байна. Тэгээ одоо манай ажил одоо нэг 50 гаруй хувьтай л явж байна. Энэ жил бол 3 ороо тэгсэрсэн их гайгүй жил болсон. Ургац бол арим байна. Ямар нэг хүндрэл байна уу? Гэхдээ хүндрэл бол одоо нэг тийм бид нарт одоо хүндрээд авах юм баахгүй. Хамгийн гол нь ногооны ханшил муу байгаа болохоор тэгээ тэрэн дээр л өөр одоо төр засаг тэрэн дээр л анхаарал бусдыг бол бид нар өөрсдөө даагаад намжуулаад бүгдийг цогцоолоод явгаад сурцсанаас ш тэрэн дээр бол нэг хүндрээд яахдах шаардлага байхгүй л дээ. Ченч нарын гараар дамжин ногооны үнийг хэд хөөргөдөх эсвэл ногоочд ижил төрлийн хүнсний ногоо их хэмжээгээр тарих зэрэг асуудлаас болж хүнсний ногоо хадгалах, борлуулах асуудал хөндөгдөж байгаа тул аймаг сумын удирдлагууд холбогдох албаныхантай хилэлцэж хүнсний ногоог олон дамжлаггүйгээр иргэдэд боломжийн үнээр хөргөх нөхцөлийг бүрдүүлж ажиллахаар ярилцаж байна. Энэ хүрээнд аймаг сумдууд хүнс хөдөө аж ахуйн газар ногоочд хамтран бодлого боловсруулж нэг зүгт хамтын хүчээр ажиллах нь чухал байгааг онцолж байна юм. Ургац хураалтын хувьд бол биднийх нэг төвдөө сумынхаа төвдөө 400 орчим. За энэ бүрэн толгойд нэг 80 гаад. За энэ одоо ноён хонгорын энэ бол нэг аж ахуй нэгж бол бас 80 гаад. Гэт хүнс нөгөө тариалж байна. Хүнс нөгөөний талбай хураалт бол үндсэндээ төгөж байна. Дуусах төгөж байна. Биднийх нэг 16 мянган тонн хүнс нөгөө хураах. Өөрөөр бол гаагаас нэг 200 центнер 20 тонн нөгөө хураах. Ийм одоо зорилттой энэ зорилттой хүргэнэ гэсэн. За эдний дээр хамгийн нэг өндөрлөлттэй асуудал нөгөө л одоо жил болгоо яригддаг хүний асуудал. Нарийн ногооны хүн машинд байна. Яг одоо манай Монгол зам байдаг. Нэг нь одоо өндөр ашигтай бол тэр нөгөө одоо нэг дэргээ тагж тариалдаг. Эднийх бол одоо үндсэндээ нуунгаар төрөлжсөн. Хүмүүс бол том тариалдаг. Тэр бол одоо Монгол улсын нуунгийн сум гэдэг юм байна. Гэж нэртэй болчиход байна шүү дээ. Тэр одоо эднийг хадгалтын асуудал байна. За мэдээж хэрэг томоохон аж ахуйн нэгжүүд нь бол одоо хадгалж байна. Жижиг аж ахуйн нэгжүүдийн хүчийг нэгдэх асуудал гэж хэлж байна. Борлуулалтын асуудал энэ дэр хүнд байна. А борлуулалт бол одоо үндсэндээ хийдэг ганц газар маань одоо барс одоо талтайны төв чэнжүүд төрөл болгож байна шүү дээ. Тэгэхээр одоо бид нар бол одоо ямар нэгэн байдлаар одоо бас л одоо олон жил ярьж байгаа. Ани шатамжлаггүйгээр хэрэглэгч төрөхөд ийм нэг ямар зорилт байна гэж. За яг хөө бид нар бол бас олон зүйлүүдийг хийж байна. Өөрөстэй бас дөрвөн сумын удирдлагуудыг цогцолж нэг үүсэх шаардлагатай байна. Ингээд бол дахин суманд бас энэ шууд үйлдвэрлэгчдийн ногоог борлуулах ийм арга хэмжээ бид нар бас оруулах. Ангийн цэдрэм үйлдвэрлэгчдийн хөтөлбөрт оруулах шаардлага байна. Ингэснээрээ бид нар бол шууд одоо хэрэглэгч дүргэн. За бас одоо яг хөө сумын засаг даргын санаачлагаар энэ төсвийн байгууллагууд, цэцэрлэг сургуулиудын хүмүүсийн хангамжинд бол шууд үйлдвэрлэгчдээс нийлүүлэх юм одоо тендерүүдэд зарлуулах ийм шаардлагатай байна. За ерөнхийдөө Орхон сумын энд бол нарийн ногоог босруулах үйлдвэрийн байгуулах хэрэгтэй. Түр ерөнхий сайд дархан удаа дамжиж ажиллах үед нь бол энэ сандыг тавьсан. Ерөнхий сайд энийг бол онцгой анхаарч үзье. За Орхон сумд биш юм яагаад гэвэл уурын хэрэглээ өндөр байдаг учраас дархан одоо хоттоо энийг байгуулад одоо энэ сэлэнг дарханы орчмын хүнсний ногоог эндээс уудаж босруулдаг ийм үйлдвэрийг дарханд байгуулахад дэмжлэг үзүүлнэ гэсэн юм байж байгаа. Тэгвэл манай одоо Орхны маань хүн одоо энэ иргэдийн хүнсний ногооныг борлуулалтыг одоо Улаанбаатарт биш дахандаа шингэж дахандаа хэрэгэлдэг. Тэгээд тэрнийх нь борлуулалтын зах зээлийг бид боловсруул хагас юм бүрэн боловсруулсан бүтээгдэхүүнээр дархан Улаанбаатар хотыг хангах ийм зорилтыг цааш нь тавих зүйтэй юм байна гэсэн. Энийг л ергээсээ дэмжиж байгаа учраас энэ үйлдвэрт удах байшил зорох бах. Цаг агаар тогтун байвал ойрын өдрүүдэд төлөвлөгөөний дагуу ногоогоо хураан авах бүрэн боломж байгаа юм. Мөн ногоо хураахад цаг агаараас гадна хүн хүчний асуудал энэ тэргуунд тавигддаг. Тиймээс Орхон суманд Манай аймгийн ихтэй сургуулиудын 400 гаруй оюутан, хууль сахиулах их сургуулийн 40 гаруй оюутнууд ногоо хураалтанд ажиллаж байна. Яг энэ талбай дээр бол хууль сахиулах их сургуулийн хэдийн сургууль, онцгой байдлын сургуулийн 50 сонсогч 20 өнгийн хугацаатай ажиллаж байгаа. За ирээд бид нэг 11 дахь хоног дээр ажиллаж байна. Өдөрт нэг 1500 орчим шуудаа төмсгөх гэж. Тэгээд хороосон төмсөө бархамлуудад нойр зойрлуу тээвэрлэж очиж боолох ажлыг хийж байна.
Өвлийг үнтэй давхын тулд халан тэжээлд бэлтгэх цаашлаад Монгол Улсын засгийн газраас өгсөн үүрэг даалгаврын дагуу өвс тэжээлийн нөөцийг бэлтгэх шаардлага байдаг. Үүний хүрээнд тус сум энэ жил 9,000 тонн халан бэлтгэх төлөвлөгөөтэйгөөс 5,860 тонныг одоогийн байдлаар хураа аваад байна. За сумын хэмжээнд бол ерөнхийдөө малын үйлчлэлтийн бэлтгэл ажил бол хангагдж байна. За бид нэр 9,200 гаруй тонн задгаа өвс бэлтгэх ёстой даалгавартай. За үүнээс бол үндсэндээ сумын хэмжээнд одоо 5,800 гаруй тонн одоо задгаа өвс хураагаад байна. За энэ бол одоо нийт өвсийнхөө бид нэг 60 орчим одоо тал орчим хувьд явж байгаа. За одоо бол хадлан бол энэ жил урах сайн байгаа. Одоо даалгавраа бол хамтдаа нийлүүлнэ гэж ингэж үзэж байгаа. За тэжээлийн нөөцийн хувьд бол бид нар бас л энэ жил нэг бас 30 тонн тэжээлийг сумын цэцэрлэгийн намын газар дээр нөөцөн дээр хадгалсан. Бусдын бол тэгэл зах зээлээс одоо манай иргэд өөрсдөө бие бол бэлтгэл ийм өрөөт явж байна. Орхон сумын үйлчлэлтийн бэлтгэл ажил 80% үргэлжилж байна. Тус сумын сургууль цэцэрлэгүүд, эрүүл мэндийн төв зэрэг байгууллагууд 9-р сарын 15-ны өдрөөс эхлэн дулаан авсан бол бусад байгууллагууд 10-р сарын 1-ээс дулаан авах ажээ. Сумыг дулаан эрчим хүчээр хангадаг орхон дэлгэр компани энэ үйлд шаарддагдах 1200-аас 1500 тонн нүрсийг шарын гол компаниас гэрээлэн авахар төлөвлөд байна.